Санта өнөөдөр Master Shop дэлгүүр дээр ирчихсэн. Энэ олон гоё ганган гацууруудынхаа дунд зогсож байна. Яг одоо би юу хийх гэж байна гэж ийм хувцастай хөл өсгөн та юу хийх гэж байна гэж бодож байна. Санта нь өнөөдөр дасгал хийж үзүүлнэ. За тэгээд Санта гэхээр л заавал тийм тарган бүдүүн байх шаардлагагүй. Fit байж бас болно. Тэгээд ямар дасгал хийх ч нөхөр ер нь өөрийнхөө сэтгэл зүйн энэ биетэйгээ ингээд тэмцэхээр ингээд айл 2025 25 оны эхний сараас ахуулаад энийг бол хийж үзье. Sorry гэдээ өөрийгөө тийм challenge дуутах гэж байсан боловч аль хэзээ ингээд 2025 он 12 сар ингээд гарах гэж байна. Тэгээд ямар ч байсан энэ ондоо багтаагаад энийг эхлүүлэе гэж шийдлээ. Он гарсныхан дараа биш. Оноос өмнө яг одоо хийж эхлүүлье. Энэ нь бол 100 burpee-г 100 өдөр хийх. Яа. 100 burpee 100 өдөр. Өдөр болгон 100 burpee-г 100 өдөр хийнэ гэж. Тийм чанга биш байх. Яг ганц нэг хүмүүсийн бичлэгүүдийг үзэж байсан. Чанга харагдаж байсан. Өмнө би нэг ганц нэг удаа хийж үзэж байсан. Гэхдээ өдөр болгон 100 burpee хийнэ гэдэг бол бас тийм амар биш байхаа. Энэ бол 100% сэтгэл зүй биетэйгээ тэмцэх юм. Өөрийгөө ялан дийлэх тийм сорилт байгаамаа ингээд ямар ч байсан. Өнөөдрөөс хийж эхлүүлье. За энэ бол гацууруудын дунд хийж байгаа юм гайг бах өө. Гацуур гэдэг чинь өөрөө хүүхдүүдийн баяр. Хүүхдүүд бас намайг ташгүй хаа. Okay, let's go. Yeah. Let's go. За тэгээд эхний 10 20 бол ер нь дамжгүй сайхан явцсан. Харин 20-оос дээшээ гараад ирсэн чинь хөл явах юм болоод эхэлсэн. Хөл нэлээд чилээд эхэлсэн шүү. Миний нөгөө гуйны булчин жоохон таарах юм болохоор хөлн дээрээ нэлээд өндөр ачаал авч эхэлчихлээ. За тэгээд яаж цаашаа явна да гэж бодож итлаарэ. Тэр бодож хооронд 10 20 дааш цаашаа даваад 30 40 руу ороод ирсэн. 30-аас дээш гараад ирсэн чинь амьсгаа нэлээд давхцаад бүр цээжиндээ багтгааргүй болсон. Бүр хөлийн өвдөлт мартагдаад яаж цаашаа унахгүй хүн шиг явах вэ л гэж бодогдсон. Тавиас дээшээ харин нэг хамраараа амьсгалж нэг амьсгаагаа хяны хэмлээ олъё гэж нэлээд хичээсэн. За ингээ явж байгаа хооронд нэг мэтгэд л нэг 60 эд рүү ороод ирсэн. Ер нь дажгүй сайхан цааш явхаар байсан. Яа хамтлаа. Жанна. Яа. Яа. Тат. Аник. Яа. 70 гараад ирсэн чи арай амьсгаа сайхан чигдрээд ер нь нэг бахардахааргүй цаашаа хэмлээ болоод яваад байх шинжтэй байсан шүү. Нэг мэдсэн чи харин 80 гараад ирсэн. Тэгээд 80 гараад ирэхээр эсвэл жинхэнэ зориг ороод одоо дуусгая гэж зүтгэсэн дээ. Айна. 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 Дуусна шүү. Сүүлийн нэг 10. Чи чаднаа хяна. Master Shop дэлгүүрийн төлөө. Хүүхдийн төлөө хинжиж гой гамдан чамста эрүүл мэндийн дээлтэй 100% бие өөрөөсөө гэрэлтэй гацууруудыг аяж өгөхийн төлөө урагшаа. Yes! Хүү! А! Хүү! А! Хүү! А! Хүү! А! Хүү! А! Хүү! Зөө! Yes! Oh my God! Хүү! Хүү! Яа, энэ зооч. Яаж? Энэ хатан. Хатан. Тийж авах биш. Яа, өдөр болоо энийг ингэж. Хүүстэй шиг. Ой санаа сэтгэл зүйн дайрал. Тэрний төлөө хийх. Өөрөө өөрийгөө жинхэнэ ялан дийлэх юм байна. Oh my God. Гэтэ Санта чадсаа. Хүүхдүүдийн төлөө. Энэ олон гой ганган Master Shop дэлгүүрийн Оросоос ирсэн хамгийн сайн чанартай эрүүл мэндийн дээлтэй 100% бие аяны алдан шүүхийн дээр хийсэн өөрөөсөө гэрэлтэй маш том борцоо шиг олон тас бодог гэрэлтэй гэх ийм ойлцоонууд өгөх төлөө зүтгэхээс яах вэ? Yes. Та нүдэн шүү. Санта 100 burpee хийх юм өдөр гой ганган гацуур идэх юм. Let's go.